Тэгэхээр өчигдөр бол өнөөдөр манай урд хуршийн одоо удирдагч Си Цзиньпин айлчилж байгаатай холбоотой бид бас цаг тухайд мэдээллийг хүргэж байгаа. Тэгээд Хятад улсын төрийн тэргүүний айлчлал манай улсын эдийн засгийн ямар хуваалцаа холбоотой ямар үр ашигтай юм бэ гэдгийг одоо шинжээчдээс хариулт авахар эдийн засагч ганц зорхийг ажилуулж байгаа. Мандал татхлын ерөнхийлөгч танд үзэгчтэй хамсын өдрийн мэндийг хүргэе. За та бүгд бас мэнд хүргэе. Тэгэхээр Хятад улсын эдийн засаг бас энэ 7.5% гарлаа гэж тооцогдсон байна. Ерөн сүүлийн жилүүдэд Хятад улс эдийн засаг хэрхэн өсөж байсан, манай улсын эдийн засагт бас ямар байдлаар нөлөөлж байсан гэдгээс хойлоо яриагаа эхлэе. За тэгэхээр Хятад улсын эдийн засаг сүүлийн 20 гаруй жил одоо бараг 2 орнтой тоогоор өссөн ийм эдийн засаг байж байгаа. За сүүлийн 2-3 жил бол өсөлтийн хурд бол удаашарж байна. За 9% байж чад бууга 7% өнөөдөр бууж ирж байгаа. Тэгэхээр ийм олон хүнтэй ийм том эдийн засаг ийм удаан хугацаанд үе 20 жилийн турш өндөр өсөлттэй үеийг үзүүлсэн юм дэлхийд түүхэн жишээ байхгүй. Тэгээ энэтэй холбоотой эдийн засгч нар бол олон улсын эдийн засгч нар их болгоомжлдог, хатуу газар тахгүй, чанга одоо газар буухгүй гэдэг ийм хүлээлт бол байсан. Гэхдээ сүүлийн жилүүд энэ хүлээлт бол эсрэгээр эргэж явж байгаа шиг байна. Хятад улс өөрөө төвлөрсөн төлөвлөгөөтэй ажилладаг. Засгийн одоо төрийн эрх барих байгууллагууд маш нэгдсэн командор ажилладаг юм байна гэдэг нь бол харагдаж эдийн засгийн хатуу газар талтаас бол сэргийлсэн. Эдийн засгийн өсөлт өндөр хэвээр 7% байна. Ерөнхийдөө манай улсын эдийн засаг, Хятад улсын эдийн засаг бас хоорондоо харилцаан дээр тэг өнгөрсөн хугацаанд ямар хөө байдлаар үйлчилж ирсэн юм. Яг тоо Хятад улс бол одоо бид ер нь бараг 90% тий импортлж байгаа бараа бүтээгдэхүүн, за экспортлж байгаа бараа бүтээгдэхүүн ерөөсөө 90% маань Хятад улсаас хамааралтай болчиход байгаа. За энэ маань ямар учиртай вэ гэхээр Хятад улсын эдийн засаг бол хөгжлийнхээ 2 дугаар шатанд орсон. Анх бол 90-р онд анх эдийн засгийг юу гэж үздэг байсан гэхээр энэ бол ерөөсөө түүхий эдийн одоо бааз хямд үнэтэй одоо үйлдвэрлэл хийдэг бааз тий аутсорс ингээд бидний ярьдаг байлаа шүү дээ 2000-аад оны ихэр. Тэгэхээр Хятад бол одоо хямдхан ажиллах хүчтэй учраас үйлдвэрүүдэд тэнд Toyota ч гэдэг юм уу, Sony ч гэдэг юм уу байгуулж хямдхан ажиллах хүчийг ашиглаж одоо юм үйлдвэрлэнэ гэж үздэг байсан бол 2000-аад оноос бол Хятад эдийн засга дараагийн хөгжлийн шатанд оруулж чадсан. Юу байсан гэхээр энэ бол Хятад үйлдвэрлэгч улсаас хэрэглэгч улс руу шилжиж ирсэн байж. Тэгэхээр Хятадын ард түмэл хэрэглэж ирсэн. Байр, орон сууц, хувцас хунар, эдлэл, хоол хүнс бүгд барууны стандарт руу дөхөж эхэлсэн байгаа. Үүнтэй холбоотойгоор түүхий эдийн ирэлт хэрэгцээ маш их болсон. Гэтэл эсвэл бол Орос улсын хувьд бол харьцангуй хятаас арай хойно явж байна. Нэгдүгээр, хоёрдугаар Орос улс маань өөрөө асар их түүхий эдийн нөөцтэй учраас Орос улстай бид төдийлө одоо аваачиж зараад авах юм байсангүй. Манай нүрсийг авах шаардлага алга, төмрийн өдрцөөс хэрэггүй. А Хятад энэ хэрэгцээтэй байсан учраас ерөөсөө эдийн засгийн динамикийн дагуу Хятад бол манай хамгийн том эдийн засгийн одоо харилцагч тал болж хувирсан байж байгаа. Хятад улс үйлдвэрлэгчээс хэрэглэгч улсын түвшинд л одоо шилжсэн гэж ярьж байгаа. Тэгвэл одоо манай улсаас одоо тэр Хятад улсын иргэдийн хэрэглээнийхэн түвшинг хангахаар дан ганц уул уурхаан бүтээгдэхүүн биш, өөр одоо ямар экспортыг төлөхөө бий болгох заваа шин санаач гэдэг юм ийм зүйл байгаа бол. Ер нь одоо яг хэвээр манад маш их одоо бодлогын гой санлууд санаанууд явдаг. Гэхдээ энэ нь ерөөсөө хэрэгжихгүй байгаад санаа зовж байна. Жишээлбэл Хятад улс бол өөрөө бид одоо аялал жуулчлалын салбарыг хөгжүүлнэ гэхээр Америк, Европ жуулчдыг л боддог. Гэтэл одоо өвөр Монголын Шилэн гол аймагт бол Хятадын өмнөд мужуудаас илүү их хотчсон хөгжсөн мужуудаас нь жилд 4 сая жуулч ирдэг гэж. 4 сая. Гэтэл бид хэдийн хэмжээний Хятад жуулч хүлээж авдаг билээ. Тэгэхээр нөгөө Шанхай болон одоо тэр өмнөх одоо Шинжэн тэ өмнөх хөгжилтэй тэр Хятадын Монголд ирэх хүсэл жуулчд бол байж байгаа. Байгалийн сайханд одоо гарах тийм. Тэгэхээр энэ дээр одоо яаж ажиллаж байна гэдэг дээр бас маш том боломж харагдаж байгаа. За одоо саяхан би тэр мэлхийн хадны ойролцоо явж тохиолдоход ерөөсөө тэнд бол нөгөө солонгосын жуулчд маань бие засах газар байхгүй ингээд ийм байдалтай байж байгаа. Тэгэхээр бид аялал жуулчлалыг хөгжүүлнэ гэвэл Монголд ирсэн бүх жуулч Улаанбаатар хотод буугаад мэлхийн хадыг үздэг шүү дээ. Гэтэл тэнд нь одоо боловсон бие засах газар байхгүй нэхэр маш их боломжийг алдчихж байгаа юм байна да гэсэн юм сэтгэл төрж байгаа. За нөгөө талаас Хятад улсад бол хүнсний аюулгүй байдал, чанартай хүнс бол одоо маш чухал асуудал болсон. Өмнө нь бол одоо хямдхан хүнс хэрэгэлдэг ард хүмүүс юм бол одоо маш том дундаж анги бий болж байна. Хэдэн зуун сая хүнтэй дундаж анги бий болж байна. Эднэр бол эрүүл мэндэд санаа зовж байна. Чанартай хүнс хэрэглэхийг хүсэж байна. За яг энэ тал болтой одоо өвөр Монголын
Mom Milk гэдэг компани бол маш их амжилттай төрснийг бол манай үзэгчид бол та мэдж байгаа хэрэг тийм. Энэ ерөөсөө Монголд үйлдвэрлсэн хүнс Монголд үйлдвэрлсэн сүү мах гэхэр хятадын ард хүмүүс маш чанартай гэж ойлгодог, байгаль ингэж ойлгодог. Тэгэхээр асар том хятад бол махны зах зээл байна гэж хардаг. Махны зах зээл гэснээр манай улс ч бас нөгөө нэг одоо шүлхий өвчин, таргун дахал өвчнөөс гадна улбаалаад ер нь гадаа зах зээл дээр махны экспортоос төдийлөн хөгжиж чадахгүй байна гэдгийг л бас мах үйлдвэрлэгч компаниуд яриад байдаг л да энэ тухайд. За хөдөө аж ахуйн салбарын хүн биш л дээ. Гэхдээ 90 он хүртэл бол манайх мал аж ахуйн одоо 100,000 жилийн турш явсан уламжлалт одоо хөдөө талаар нэг тараагаад малтар аргаа. Тэгээ социализмын үед 90 он хүртэл хөгжүүлээд бид мал аж ахуйн эрдэм шинжилгээний хүрээлэнтэй малын эмнэлэгтэй дүүрэг хороо болгон малын эмчтэй мал зүйч мэрэгчлэгчтэй тэгээ малын үржил селекц хийдэг, махны чиглэлээр бэлддэг, сүүгийн фермдэр төлөвлөж бэлтгэдэг, ноос нолоорын цуглуулдаг агентийн системтэй ийм байсныг бол би мэдчихэв тэгээ 90 оноос хойш малыг бол эргүүлээд хувь тарааж гэснээр яг эргээд нөө 1920 оны байдалтай бол эргээд очисон. Гэхдээ бол хинч марахгүй байна. Тэгэхээр энэ ингээд талаар нэг тархаачаад байгаа малын одоо бүтээгдэхүүн буюу нөгөө мах, тэ сүүг стандартчилж тэр олон улсын эрүүл мэндийн байгууллагаас тогтоож стандартад хүргэх боломжийг бол хааж байгаа маа. Ийм учраас бид мал аж ахуйн одоо хувьд яаралтай үндэсний хэмжээний цогц бодлого гаргаж энийг стандартчилдэг тэр шүлхий одоо тэр малын элдв өвчний вакцинжуултыг хийдэг, тамгатай байдаг тийм. Одоо та санаж байгаа бол дэлгүүрт ирээд одоо хоньны голуудсан дээр тамга дарцсан байдаг байлаа шүү. Тэгэхээр ийм юмыг бол одоо яаралтай хийжээж энэ хятадын том зах зээлийг бол одоо боломж олгож ашиглах боломжтой. Яг байна. Тэгэхээр урд төвшин төрийн тэргүүний наалчлалыг маш үр дүнтэй боллоо гэж шинжээчд үзэж байна л да. Таны хувьд яг 24 гэрээ хэлцээрийг яаж дүгнэж байна? За хийсэн 24 гэрээ хэлцээр дундаас хамгийн одоо ашиг ач холбогдол өгж байгаа нь бол транзит тээврийн асуудал байгаа шүү дээ. Энэ тухайд. За ер нь бол яг хуу одоо сүүлийн хэдэн жилд энэ чинь жил болгоо айлчлалтгүй те мэдээж Монголын төрийн одоо тэргүүнүүд ч тэр хятадын тэргүүнч тэр тодорхой 4-5 жилд нэг л удаа уулздаг. Тэгэхээр нэг удаа ингээд уулзлаа. Айлчлал бол одоо хоёр орны харилцааг дараагийн шатанд гаргана гэдгийг зарласнараа бол одоо маш чухал. Энэ бол одоо хоосон лооцохнод өнгөрч байгаа үг бол биш. Дараагийн шатанд гарна гэдэг нь үнэхээр дараагийн шатанд гарна гэсэн үг. За энэ дээр бид нэр саяны одоо ерөнхий нэлээд урт хугацаанд бас үр дүнгээ өгөхтэй нүүрснээс газ гарах гэх мэтлэн төслүүд байна л да. Шууд богино хугацаанд үр дүнгээ өгөх ямар одоо өгөх юм байгаа вэ гэхээр олон улсын зах зээл дээрх Монголын эдийн засгийн харах хандлагыг өөрчилнө. Урд нь ерөөсөө Rio Tinto гэдэг ганцхан компани тэрний эзэмшиж байгаа уйдлахо гэдэг ганцхан төсөлд хамааралтай орон битээр одоо олон улс хүлээж авч Rio Tinto-тай Монголын засгийн газар хэл ам олцохгүй байх гэдэг шалтгаанаар гадаадын хөрөнгө оруулалт гарлаа шүү дээ Монгол улсаас. Одоо энэ ямар тохиог өгсөн бэ гэхээр хятадтай өөр олон аргаар монголчууд хамтарч ажиллаж болох юм байна. Зөвхөн Rio Tinto-гоос хамаардаг улс биш юм байна. Хятад Монгол улсыг стратегийн түншээ гэж үздэг юм байна гэдэг мессежийг өгсөн. Энэ бол маш чухал үйл явдал боллоо одоо хөрөнгө оруулагч нарын болон барууны те бидний гуравдагч хөршийн бодлого гэж ярьдаг Америк, Японд бол маш том тохиог өглөө. Бид Монголыг одоо маш ноцтойгоор те маш ач холбогдол өгч авч үзэхгүй бол хятадтай ингээд бас түншлээд явчих чадах газар юм байна гэдгийг харуулсан чухал айлчлал боллоо гэж үзэж байна. Мөн Оросын холбооны улсын төрийн тэргүүний айлчлалаас бас иймэрхүү үр дүн хүлээж байгаа. За энэ бол ерөнхийн нэг хүлээлтийн үр дүн байла л да. Эргээд таны асуулт руу орохт бол яг уу зарим одоо санитер бас нэг чухал гэрээ хэлцэл бол Хятад төв банктай Монголын төв банк 5 тэрбум одоо юаны swap хэлцлэр нийт гэрээ хэлцлийн хэмжээг сунгасан байж гэн. За транзит тээврийн асуудлыг бүрэн шийдлээ. Яг та нүүрсийг одоо хятаар дамжуулаад өөр улсад тээвэрлэхэд бол маш өртөг өндөртэй болох баг. Гэхдээ энэ дээр нарийн тооцоо хийн. Гэхдээ нэг юм ойлгол. Зөвхөн нүүрс биш. Өөр маш олон имийг одоо цаашид гуравдагч улсуудад тээвэрлэх боломжийг бий болгосон хэлцэл боллоо гэж үзэж байгаа. Та сая хэллээ тэр 15 тэрбум юаны swap хэлсэн яг өргөж ашигны үе бас доллар юаны хашуулттай холбоотой мэдээж эрэг үр дүнтэй л гарах хаалаа. Долларын шилс өнгөрсөн 7 өдөр 50 төгрөгөөр буурч байна гэж энэ ер нь ол юм дунд хугацааны буурлаа гэж үзээд байна шүү дээ. Ханшийн тухайд. За ер нь бол Монгол улс маань
эдийн засаг огцон өссөнтэй холбоотой нөгөө эдийн засгийн өсөлтийг өсөлтөнд хэрэгтэй тий машин техник том төхөөрөмж за замын одоо зам хийхэд ашигладаг цавуу бодис за ажилчдын бэлийн малгаанаас авахлаа бүх юм ал гаднаас авч байгаа. Тэгэхээр энэ бол одоо муу сөрөг юм гэж харж байна. Эдийн засаг өсөж байна, бид нар хэрэглэх хэрэгцээ байна, тэрнийг гаднаас авч байна. Хоёрхан сая үнэтэй зах зээл дээр одоо машины үйлдвэр байгуулах зохимжгүй тий. Тийм учраас ийм одоо циклийн чанартай импорт бол огцом нэмэгдсэн сүүлийн 3 жил. А энэс болоод бол гадаад худалдааны алдагдлалд ороод долларын ханшил өсөж байгаа. За Монгол улсын төв банк бол төгрөгийг хэвлэж чадна, долларыг чадахгүй. Гэтэл долларыг бид тасралтгүй гадаадд өгөөд алдаад байгаа нөхцөл төв банкны нөөц бол буурж байгаа. А гэтэл энэ нөөцийг одоо энэ нөөцийг нөхөхийн тулд бид нар юу хийж байгаа вэ гэхээр Хятадын төв банктай хэлцэл хийгээд Монголын төв банк өөрөө хэвлэж чаддаг төгрөгийг Хятадын төв банкнд өгөөд зөвлөлөд Хятадын төв банкнаас юаныг нь Монголын зах зээл рүү оруулж ирэх хэлцэл юм аа. Тэгэхээр swap хэлцэл ерөөсөн үндсэн агуулга тэр. За ингэснээр юан бол Монгол улсын зах зээл дээр бол доллартай бараг адилтгах валют. Ягаад гэхээр гадаад худалдааны бараг 60-70% одоо юан дээр суурилж хийгдэж байгаа учраас бид бол энийг бараг доллар олоод ирцэнтэй адилханаар маш их баяртай хүлээж авч байгаа. 5 тэрбум юан гэдэг бол бараг одоо тэрбум шахуу доллар гэсэн үг. Тэгэхээр энэ төв банкны нөөцийг бол маш ихэр зузаатгаж өгч байгаа гэсэн. Айлчлалтай холбоотойс гадаадын хөрөнгөний зах зээл дээр хувьцаа гаргалцдаг Монгол компаниудын хувьцааны ханш өслөө гэсэн юм дээр яваад байгаа шүү дээ. Яг ямар компаниудын хувьцаа ямар хувь байдлаар өсөж байгаа хувьцааны тухай таас мэдээлэл өгч үзэг шүү дээ. Ер нь бол 40 гаруй компани байж байгаа Монгол улсаас улсад үйл ажиллагаа явуулдаг олон улсад хувьцаа гаргаад мөнгө татсан. За энэ компаниуд бол одоо багаар утгад 4-5 дахин өнсөн. Тэгэхээр Монголын компаниудын олон улсын бирж дээр хувьцааны үн унана гэдэг бол ерөөсөө Монгол улсад олон улсын өгч байгаа дүнэлт. Тэгэхээр манай нэр хүнд 4-5 жил сүүлийн 2 жил унсан гэж хэлж болно. За энэ бол хэд хэдэн шалтгаантай. За тэрний нэг шалтгаан бол ер нь Хятадын эдийн засаг Монголын эдийн засгийн харилцаа яах нь вэ? Хятадууд Монголоос уул уурхайн бүтээгдэхүүнийг авахгүйгээд одоо ямар боолт шахалт үзүүлэх юм бол яах вэ гэдэг ийм айдас бол бий болсон нь бол харагддаг. Тэгэхээр энэ бол 4-5 шалтгааны бол нэг нь байсан. А саяны айлчлалаар бол Хятад улс одоо бүрэн Монгол улстай хамтарч ажиллая, бүр транзит одоо хүртэл нээж өгье гээлээ. За мөн түрүү жилийн буюу 2013 оны 10 сард Монголын ерөнхий сайд Хятад айлчлал хийхэд бол одоо 50 тэрбумын сам жижигт гарын хэсэг зурсан шүү дээ Хятадын төрийн тэрбумтэй. Энэ бүх одоо үйл явдлууд маань за ер нь бол Хятад Монголын бүтээгдэхүүнийг авах юм байна. Тэгэхээр хэрэглэгч нь Монгол улс буюу нийлүүлэгч таатай андж байгаа юм байна гэдэг мессежийг өгснөөрөө нөгөө уул уурхайн компаниудын офицоор сэргэж байгаа. Тэгвэл энэ бол төр зүрийн сэргэлт, хүлээлт баг зэрэг сайжрлаа. Бид хойноос нь гэрийн даалгавраа хийж энийг ажил хэрэг болгож харуулах хэрэгтэй. Нүүрсний үн хаш одоо энэ жил ямар хөө байх бол манай хоёр улсын харилцаа хамгийн гол нь энд тулгуурлаад мэдээлэл өгвөл. За нүүрсний үн хаш зүгээр манай компани аналистууд таамаглал гаргасан. Ерөнхийдөө бол одоо энэс цааш бол унах эрсдэл бол байхгүй болжээ. Маш хязгаарлалт болсон байна. А гэхдээ өсөх боломж ч гэсэн төдийлөн сайн биш байна. Тэгэхээр хаш одоогийн төвшин дээр баг зэрэг сайжрах тийм төлөвтэй байж болох юм а гэсэн таамаглал гаргасан байгаа. За энэний гол цаад шалтгаан бол Хятадын эдийн засаг бол өссөн хിവэрэ байж байгаа. За Хятадын банкны секторт бол зарим асуудлууд байдаг. За үйлдвэрлэлийн секторт зарим асуудлууд бас байгаа. Хэрвээ Европын сүүлийн одоо 2-3 хоногт Европын эдийн засгийн зүгээс таагүй мэдээлэл ирж байна. Хэрвээ Европын эдийн засаг нэг өлегтэй байж чадахгүй байх юм бол Хятадын эдийн засаг цөрөг нөлөөтэй. Ингэснээр нөх хүнд үйлдвэрлэлүүд маань ажилгүй зогсноо. Тэгэд хүнд үйлдвэрт ашиглагд түүхийд те нүүрс зис юмнуудын маань үн унах бас юм эрсдэл бол байгааг үгүйсгэж болохгүй. А нөгөө талаас одоо Монголд ч нэг нүүрс зэсийн үнэл хамгийн чухал байгаа тийм экспортын нэр төрлийн бүтээгдэхүүн зэсийн хувьд бол бид харьцангуй тогтвортой байна гэж үзэж байгаа. Нүүрсний хувьд бол ерөнхийдөө баг зэрэг өсөх боломж бол харагдчихна л гэж үзэж байгаа. Хятад болон Монгол улс хоорондын гадаад худалдаа 4.7 тэрбум доллар байна гэж байна. Цаашид бас яах вэ? Худалдааны алдагдал ямар хуваах ахвал нэмэгдэх болов? За энэ дээр ерөнхийдөө одоо бид энэ 10 оны өрсөлдөөс сургамж авах хэрэгтэй. Монголын эдийн засаг огцон өсөх юм бол импорт бол экспортоос давхан тодорхой юм байна. Энэ бол Монголын эдийн засгийн онцлог юм байна. Тийм учраас энийг яаж зохицуулах вэ?
За энийг бол үзэгчд ингэж ойлгол зүгээр гэж би бодож байгаа юм. Кампан зээл авах нь бизнес хийж өргөчхөнт бол зээл авдаг. Зээл авна гэдэг нь бид хүнд өртөө болж байна тийм үү? А тэгэд энэ зээлийг бид ашиглаад бүтээгдэхүүнээ бий болгоод зах зээл дээр явж борлуулаад орлого олдог. Олсон орлогоосоо зээлээ хагаад цаана ашигтай болдог. Тэгэхээр Монгол улсын эдийн засгийн одоо төлөвлөлтийн сэтгэл зүйл ингэж явах хэвээр. Тэгэхээр бид тодорхой хэмжээнд зээл бол авах хэвээр юм байна. Ингээд эдийн засгаа босгоё, томруулъя. Урт хугацаанда бид зөв зүйлд мөнгөө зарцуулах юм бол экспорт нь импортод авах хэвээр. А тэгэхгүй бол бид эдийн засгийн өсөлтийг бол гаргаж чадахгүй байна гэдэг юм. Энгийн эдийн засгийн суур томьёон дээр очиод унчаад байна. Тэгэхээр энэ дөр манай улс төрчидч тэр ард иргэдч тэр эдийн засгчидч тэр нэгдсэн байр суурьтай болох нь бол маш чухал байгаа. Тэгэхгүй нийт талд нь огт үр зүйл тавьчлахгүйгээ суучдаг. Нөгөө талд нь ард иргэд нь хөгжлийг хүсээд байдаг. Тэгээд импортоор одоо унаа тээврийн хэрэгцээ хангахаа машин авах гэхээр импортлсан наад машин чинь долларын ханш өсгөөд ингээд татварыг нэмэх гээд байдаг. Ийм одоо бүхлийн тойргоо бол орж ерөөсөө болохгүй. Зээлийн мөр өгөөч нь ихтгэлээ эргээд нөгөө эргэн төлөлтийн асуудал бас л ихээр яригддаг тийм бүхнээ санааг зовоож байна. Эргэн төлөлтийн тухайд. Энэ бол ерөөсөө хоёр асуудал байгаа юм. Би хэрвээ 5 жил явах барилгын төсөл дээр 2 жилийн хугацаатай банкны зээл авах юм бол ойлгомжтой санхүүгийн хөндлөлт орно. Тэгэхээр өнөөдөр барилгын дундаж төсөл 4-5 жил явдаг. Гэтэл Монголын банкуудын өгч байгаа зээлийн хугацаа хэд билээ? 5 жилийн хугацаатай зээл өгдөг банк бий үү те? Энэс болоод дандаа ийм зээлийн өрийн төргөнд монголчууд орцсон явж яддаг шүү дээ. Тэгэхээр улс орны хөгжил бол яг энэ барилгын төсөлтэй адилхан. Бид нар өнөөдөр нүүрснээс хий гаргадаг юм. Эсвэл ашигласан тосыг боловсруулж одоо бензин гаргадаг юм уу, тийм. Ийм эдийн засгт ирээдүйд экспортыг бий болгох төслүүдийг яг хэдийн хугацаанд хийх юм бэ? А энэ хугацаанда бид тэгвэл тэрнтэйгээ нийцсэн урт хугацаатай зээл авъя. Хүүн баг баяа гэдэг энгийн санхүүгийн одоо шийдвэр гарах хэрэгтэй. Тэгэхгүй бол бид нар 10 жилийн хугацаатай зээл авчаад нөгөө төслөө хийхгүй нэг дарга нь аваачаад төслөө аваачаад шүүгэнд нь мартцсан. Тэгээ явж явж 4 жил өнгөрсөн байна дөнгөж төслөө эхлээд төслөө эхлээд яг үжид л нөгөө зээл нь нэхэгдэх ийм одоо дүр зураг үүсэх бол маш их магадaltaй байна. Тэгэхээр ерөөсөө Монголд бол төр засгийн системд ганц л алдаа дутагдал байдаг шүү дээ. Хурд. Цагийн эмийг цагт нь шийдэж чад. Тэрнээс болоод нөгөө хүү төлбөрийн асуудал яригддаг. Тэрнээс биш зээлээс бол айгаадах юм бол байхгүй. Монгол улс өвч хөстөө, Монголын ард түмэн сайхан амьдрах хөстөө, тэхийн тулд бид нар өнөөдөр зээл аваад үйлдвэрээ байгуулъя, юмаа хий, гадагшид аваачаад зарыг авах. Тэр мөн 300 сая хэрэглэгчтэй улсын хөрш байна гэдэг бол эдийн засгийн хувьд бол маш том боломжууд. Урт хөршөхөө одоо моргежийн одоо зээлийн тухайд манай бас ямар туршлагыг бас солилцсон юм бол та түрүү хэлсэн бас хятад улсын дундаж орлоготой ард иргэд бол 500 600 саяар тоологдчихвш удаа манай хатгад өнөөдөр хийд байгаа үлээ орон сууцны зах зээл дээр хоёр улсын арилсан мал. За үзэгчд маа санаж байгаа хаа 2008 онд бол тэ Америкийн орон сууцны моргежийн хямрал болсноос шалтгаалж Америкийн нэг зах зээл нь хямрсанаас бол дэлхийн урд хожид тохиолж байгааг их хямрал болсон эдийн засгийн тийм Монгол улс ч гэсэн өртсөн хоёр банк дампуурсан энийг бол бид нар санаж байгаа. Тэгэхээр хятад улсын хувьд ч гэсэн ийм эрсдэл үүсэх юм биш үсттэй гэсэн болгоомжлол бол дэлхийн эдийн засгийн нарт бол байдаг. Аа гол асуудал юу байгаа вэ гэхээр Америк бол хөгжлийн одоо тодорхой шатанд хүрсэн. За энд бол хүн хэрэглэх ёстойгоос илүү хэрэглэсэн юм. Бас асуудал байдаг. Энийг мартаж болохгүй. Хүн одоо нэг 3 хүнтэй гэр бүл 100 м квадрат байранд амьдрахад одоо аз жаргалтай байж болохоор байтал Америкт бол 200-300 м байр авсан. Энээс болоод өрийн сүлжээнд үүссэн тэрийг бол бас ойлгох хэрэгтэй. А хятад улсын хувьд бол тэр Америкийн 8 оны хямрал шиг хямралд очилт дахиад 15-20 жилийн зай байгаа гэж би дотроо бодож байгаа. Монгол улсын хувьд ч гэсэн Орон сууцны хямралд орох юм биш үсттэй гэдэг эдийн засгч нар анхааралдаг. Гэхдээ Монголоос хэдэн 10 жилээр төрүүлсэн Америкийн эдийн засгт өнөөдөр болж байгаа үзэгдлийг Монголд бас өнөөдөр болох мэтээр одоо яривал энэ бол өрөөсгөл болох хаа гэж бодож байгаа. Гуравдагч хөршийн бодлогын тухайд бас Хятад улсын ерөнхийлөгчийн бодлогыг дэмжлээ шүү дээ. Таны тухайд энэ дээр ямар санаа бодлоо байна? Гуравдагч хөршийн бодлогын хувьд бол Монгол улс миний хувь хүний бодолтой би бол гадаад харилцаа судалдаг хүн биш. Эдийн засаг судалдаг хүн. Гэхдээ эдийн засгийн үүднээс авч үзэхэд бол ерөнхийдөө бүтлгүүтж байна.
яг гуравдагч хөршин хим хийм яг тэрнтэй яаж ярьцсан бодлого гэж яриад байгаа нь хаана байгаа юм. Цаасан дээр буусан юм уу нэгдүгээр. За буутсан бол тэр нь яаж хэрэгдсэн юм? Үр дүнг нь хэлэлцсэн юм уу гэдэг. Тэгээд магадгүй үндсэн аюулгүй байдлын зүйл дээр яг нууц асуудал байж магадгүй. Вилав тэрийг мэдхгүй олж харахгүй байх үр дүнг. Одоо жишээлбэл Францаас Монголд ирээд одоо арай бай тэ дэлхийд том тооцогдох корпорац уран олборлох гол байна. Ерөөсө чадахгүй л байна. За нөгөө талд германчууд ирээд байгалийн ховор элемент дээр одоо ажил хийлгэлээ төрийн дээд хэмжээний уулзалт. Ангела Меркель ирээд уулзлаа. Манай ерөнхийлөгч очоод уулзлаа. Явъя л гисэн. Яваагүй л байна. Тэ? Америктээ мянганы сорилын сан гээл явсан. Тодорхой үр дүн гарсан юм уу юм уу? Ерөөсөө юм харагдахгүй байна. Тэгэхээр гуравт ч хөршийн энэ бодлогыг одоо энэ бол маш санаа нь бол маш зөвөө. Гэтэ бодлого маань хэрэгжиж чинь үгүй юу гэдгийн хувьд бол бас санаа зовмисэн тийм байр суурьтай бол байна. Энийг бодиттой болох хэвээр Монгол улс заавал хятадаас эдийн засгийн одоо диверсификац хийж төрөлжүүлж холдуулах хэвээр. Тэгэхгүй нэг улсаас ирүүн хамгаалалтаа хамааралтай байна гэдэг бол ойлгомжтой энэ бол улс орны санаа зовох асуудал юм шүү дээ. Яг хэдтэн энэ төрийн тэргүүний тухайд өгч байгаа тайлбар дээр бол Монгол улс бол өөрө бүрэн эрх тусаар тогтносон. Энд санаа зовхгүй гэж ард иргэдийн зүгээс бол яхаа аргагүй тийм нэг инээсэн байдалтай байгаа юм л та. Одоо хэдтэн бид нэг иргэшээлтэй оруулах гэж ингэсэн юм байдалтай байгаа даа шүү. Тэгэхээр мэдээж энэ дээр бас эдийн засгийн одоо тодорхой хэмжээний мэдлэг боловсралыг бид ард иргэдийн дунд бий болгох ёстой шүү дээ. Ер нь юуг анзаарах ёстой вэхээр худалдан аймаг гэдэг бол хоёр талын хоёуланг нь одоо биеийнээс нь хамааралтай болгож явах ёстой. Хятад улсаас Монгол улс хамааралтай, Монголоос Хятад хамааралгүй л энэ бол аюулгүй байдал ноцтой асуудал мөн. Гэтэл Монголын нийлүүлж өгч байгаа мах, сүв, аялал жуулчлал, уул уурхайн түүхий эдэс Хятад улс хамаардаг байж болно шүү дээ. Ингэж бол. Ингэх юм бол энэ бол энэ тэнцүү худалдан аймагны харилцаа. Бид нүүрсээ 100% Хятад зарж бол. Эн дээр эдийн засгийн аюулгүй байдлын хувьд бол санаа зовох огт зүйл байхгүй гэдэг хэлмээр байна. Тэгтэл яг өнөөдөр бодит байдалд Монгол Хятадаас хамаардаг, Хятад Монголоос огт хамаардаггүй байгаа юм биш үсттэй. А бид ингэж болгоомжлох хэрэгтэй. Тэрнээс Хятадтай бидний хийж байгаа эдийн засгийн эргэлт маань 90% байна гэдэг маань бол энэ бол санаа зовох зүйл биш л дээ. Харилцан хамааралтай байх хэрэгтэй гэсэн санаа хэлж байна тий. За баярлалаа. Тэгэхээр эрхэм үзэгчтэй студиуд өнөөдөр мандал татхлын ерөнхийлөгч эдийн засагч ган зөрөг ажиллаж за Хятад улсын төрийн тэргүүний альчлалын тухайд ач холбогдлын тухай за бусад асуудлуудад бас хариулт өгч ажиллаа. Танд студиуд ажилтнаа баярлалаа. Ажил амжилт хүсье. За хөглөө. За баярлалаа.